Баярлалаа амьдралд тааралдсан хүн бүхэнд. Баярлалаа аз жаргал бэлэглэсэнд. Баярлалаа баяр жаргал бүхнийг минь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Баярлалаа уулзаж учирсан хүн бүхэнд. Баярлалаа ухаарал бэлэглэсэнд. Баярлалаа уйтгар хүнгийг минь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Тэгээд эм орчоод ирэхэд Энхэн хорвоогийн хорон бүхэн ерөөлтэй. Хичээн хүүснээ. Тэгээд би тэдний Хорвоогийн урт аяныг хамсаатан өнгөрүүлж буй хүмүүс та нартаа баярлалаа. 10 дугаар ангид төгсөөд тэгээд Баярлалаа. Соёл хичээн бүхэн. 6 сар байсан байх. Баярлалаа итгэл хайрласан хэн бүхэн. Тасалж сувилагчаар Баярлалаа зүрх сэтгэл бүхнээ зориулсан. Баярлалаа та нартаа. Тэгээд би тэрнээс хойш сувилагч хийж байгаа. Амьдрал бэлэглэсэн хүн бүхэнд. 76 онд Амраахын дунд хайрыг мэдрүүлсэн хэн бүхэнд. Баярлалаа өдөр. Тэгээд миний амьдрал бол ерөөсөө энэ болно. Баярлалаа. Бошоо газар би алиж үзээгүй хүмүүстэйгээ одоо юм танилцаж сайхан байсан. Энэ учраас би энэ хэмнэлтийн энийг байгууллагыг бол байнга шүтэж, байнга одоо хайрлаж байсан. Нэг хүн эх нэлцийн түгээр ярьж гэх юм бол би очоод зурагтын урдаа суудаг ийм л болчихлоо доо. Тэгээд би 30 дотор энд байж байгаа. 42 3 таа тэгээд би тэтгэвртээ гарсан юм. Тэгээд тэрнээс хойш яг нь тэтгэвэртээ гарахад санаж байсан хүмүүстэй зарим нь ирж уулзсан сайхан байсан. Сургамж дурсамж бэлэглэсэн. Наашаагаа хэзээ цуглах юм бол гэж бодоод байдаг. Би нийтдээ нэг 44 жил ажилласан юм шиг байна. Ерөөсөө. Өөр газар ажиллаж үзээгүй. Энэ та нарт ажлын өндөр амжилт хүсье. Ер нь бол сайхан газар. Үнэхээр одоо ажиллаад байна. Сайхан газар. Гарахдаа яг нэг гүйж унжиж гараагүй зүгээр гэхдээ надад үргэлж энэ эмнэлэг бодогдож явдаг. Тийм учраас энэ эмнэлэг ээлтэй эмнэлэг шүү залуучуудаа гэж хэлье. Баярлалаа амьдралд тааралдсан хүн бүхэнд. Баярлалаа аз жаргал бэлэглэсэнд. Баярлалаа баяр жаргал бүхнийг минь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Баярлалаа уулзаж учирсан хүн бүхэнд. Баярлалаа ухаарал бэлэглэсэнд. Баярлалаа уйтгар гунигийг минь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Хүний хорвоогийн хорон бүхэн ерөөлтэй хайрын нэрлэн гэгээтэй. Хорвоогийн урт аяныг хамсаа туулан өнгөрүүлж буй хүмүүс та нартаа баярлалаа. Баярлалаа инээд бэлэглэсэн хүн бүхэнд. Баярлалаа итгэл хайрласан хэн бүхэнд. Баярлалаа зүрх сэтгэл бүхнээ зориулсан. Баярлалаа та нартаа..